Оройн төрөө үзэгчдээ MBC NEWS мэдээллийн хөтөлбөрийн мэгмар гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. 9-р анги төгсөгчдөөс чанарын үнэлгээний судалгаа авна. Монгол хэллэвчгийн шалгалтыг энэ сарын 23-нд авна. Улс аймгийн Наранболог суманд малт төлөвлөлт 20% байна. Сурагчдад мэрэгжил сонголтын талаар сургалт зохион байгууллаа. Улс аймгийн статистикийн хэлтгээс нийгмийн эдийн засгийн 2019 оны 2-р сарын статистик мэдээллийг танилцууллаа. Улс аймгийн Улаангом сумын ерөнхий боловсролын 4-р сургуулийн сурагчид сурагчийн үнэмлэлтэй боллоо. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Боловсролын үнэлгээний төвийн мэргэжилтнүүд манай аймагт ажиллаж байна. 2018-аас 2019 оны хичээлийн жилд 9-р анги төгсөгчдөөс чанарын үнэлгээний шалгалт авах бол 3 болон 10-р анги төгсөгчдөөс төврийн аргаар улсын шалгалтыг авах юм. Мөн түүнчлэн энэ сарын 23-нд зохион байгуулагдах элсдийн ерөнхий шалгалтын босго оноог тогтоох Монгол хэллэвчгийн шалгалтыг хэрхэн зохион байгуулах талаар мэдээлэл өглөө. Боловсролын үнэлгээний төвөөс 2018-аас 2019 оны хичээлийн жилийн төгсгөлд нийт 9-р анги төгсөгчид болон 3-10-р анги төгсөгчдөөс чанарын үнэлгээний шалгалт авч судалгаа гаргах юм байна. Шалгалтыг төврийн аргаар авах бөгөөд Улс аймгаас Өмнө Говь сумын ерөнхий боловсролын сургууль болон Улаангом сумын 2 сургууль хамрагдана. Мөн түүнчлэн энэ сарын 23-нд SLT ерөнхий шалгалтанд бүртгүүлсэн нийт төгсөгчдөөс Монгол хэллэвчгийн шалгалт авна. Төгсөгч хүүхдүүд Монгол хэллэвчгийн шалгалтанд 400 оноо авснаар SLT ерөнхий шалгалт өгөх эрх нь үүсэх юм а. Шалгалт өгөгч нь 3 бичиг баримтыг бүрдүүлсэн байх шаардлагатай. Үүнд иргэний үнэмлэх, суудлын хуваарь, сурч байгаа сургуулийн тодорхойлолтын дээр өөрийн зураг байх шаардлагатай юм байна. Чанарын үнэлгээний судалгаа гэдэг бол энэ угаасаа судалгаа буюу аранг тогтоодгоо, сургуулийг үнэлдэгөө, хүүхдүүдийг үнэлдэгөө, зөвхөн энэ хөтөлбөрийн хэрэгжилт хэрхэн байгаа гэдгийг үнэлдэг учраас энэ талаар бол онцолж нэг та бүхэнд сануулж хэлэх зүйл алга байна. Хамгийн гол нь бол Монгол хэллэвчгийн шалгалтын дээр л одоо бүх хүүхдүүд хоцрохгүй байгаасаа бүх хүүхдүүд эрэхтэй одоо бүх бичиг баримтаа бэлэн авчирдаг. Шалгалтанд орохдоо бол хоцролгүй ирээсэй гэдэг утгаараа бол энэ мэдээллийг бол ярилцгаа өгөөд байна л да. Ялангуяа 22-ны өдөр бол хөдөө орон нутгаас хүүхдүүд амжиж ирсэн байх ёстой. Энэ үгээр зэрэг энэ овс нутагт маань бас застай, цагаагаар бас хүндрэл байгаа учраас аав ээжүүд хүүхдүүдтэй аюулгүй наашаа тээвэрлж авчрах, мөн одоо энд ирээд байрлах газар нь тогтоод тухтай байлгах тэр нөхцөлийг бүрдүүлж ажиллах нь чухлаа гэж үзээд байгаа. Нөгөө нэг юм нь Монгол бичгийн шалгалтанд ирэхдээ бид нар 3 бичиг баримтыг бол заавал байх ёстой гэж үзэж байгаа. Нэг нь нөхөр иргэний үнэмлэх, нөгөөх нь болохоор одоо суудлын хуваарь гэж аль ширээнд аль ангид орох вэ гэсэн тэрийг одоо хэвлэж авдаг. Нөгөө 3 дахь нь болохоор зэрэг биднэрт аттестат одоо энэ жил арайхан гарааг байгаа учраас тухайн сургуулийн захирлынх нь зурагтай тодорхойлтыг бид нар шаардж байгаа. Яагаад вэ гэхээр зэрэг суудлын хуваарь хэвлэхэд бол зураггүй гарч ирж байгаа. Энэ нь элсдийн ерөнхий шалгалтын бүртгэл хараахан дуусаагүй байгаа учраас хүүхдүүд нөгөө зургаа оруулж амжаагүй байдаг учраас энэ нөгөө суудлын хуваарь нь зураггүй гараад тухайн хүүхдийг өөрөө мөн гэдгийг батлах зүйл бол бас хомсгон байж байгаа учраас тухайн сургуулийн захирлын зурагтай тодорхойлтыг шаардж байгаа. 6 сартаа бол 4 бичиг баримтаа шаардна. Яагаад гэвэл тэр үед аттестат гарцсан байдаг учраас. За Монгол хэллэвчгийн шалгалтын энэ удаагийн шалгалтанд тэнцээгүй хүүхдүүд. Тэнцээгүй гэдэг нь 400 онооноос дээш оноо авч чадаагүй хүүхдүүдийн хувьд 4 сар дахин одоо шалгалт авах эрхийг бол олгож байгаа. Тэр шалгалтын дээр бол одоогийн тэнцээгүй энэ оны төгсөгчид бол автоматар бүртгэлэн сэргээгдээд суудлын хуваарь дахин хэвлэж авна. Харин өмнөх оны төгсөгчдийн хувьд бол заавал манай бүртгэлийн санал хандж ээж Монгол хэллэвчгийн шалгалтыг өгөхгүй гэдэг одоо чекийг сонгож ээж энэ шалгалтанд орж байгаа. Одоогийн байдлаар бол хөдөө орон нутагт бол нэлээд хэдэн хүүхдүүд одоо бүртгүүлж амжаагүй одоо анзаараагүй үлдсэн хүүхдүүдийн мэдээлэл байгаад байна. Тэр хүүхдүүдэд анхааруулахад одоо энэ шалгалт дуусны дараа 2 дахь Монгол хэллэвчгийн шалгалтын бүртгэл нээгдэх хугацаанд хаагдах хугацаанд амжиж бүртгүүлж ээж тэр 4 сарын Монгол хэллэвчгийн шалгалтанд орохгүй бол хэдийгээр элсдийн ерөнхий шалгалтанд өндөр оноотой байсан ч ихтэй сургуульд элсэх боломжгүй болчиход байгаа. Энэ болгоныг л одоо сануулж хэлгэсэн. Бас нэг юм нь одоо хэлийн застав дээр ажилладаг, хэлийн бүст ажиллаж байгаа, мөн мэргэжлээ дээшлүүлэх гэж байгаа. Одоо манай аюулгүй албаны газрын ажилтнууд, батлан хамгааллын газар салбаруудад ажилладаг хүмүүсийн хувьд энэ шалгалтуудаа өгөхгүй байжгаад элсдийн ерөнхий шалгалтанд орох юм бол
бас мөн хуваар суух боломжгүй шүү гэдгийг бас сануулад байгаа. Тэд нар маань анзаарахгүй явж магадгүй гэж бас их санаа зовж байна. Тэр утгаараа Монгол хэл бичгийн шалгалт маань ихтэй сургуульд элсэх боломжийг олгодог шалгалтаа гэдгийг онцолж хэлээд байгаа. Тэр нь 400-аас дээш оноо авж ээж ихтэй сургуулийн хуваар сонгоно шүү гэдгийг бас дахин хэлье. Бас нэг юм өнгөрсөн жил Монгол бичгийн шалгалтаа 400-аас дээш оноо авчаад энэ жил стирингийн шалгалт өгч байгаа хүүхдүүдийн хувьд Монгол бичгийн шалгалтыг өгөхгүй байж болно. 2 оны батламжийг ямар тохиолдолд хэрэгэлдэг вэ гэхээр Монгол хэл бичгийн шалгалтын батламж, стирингийн шалгалтын батламжийг 2 өөр оноор бол хэрэгэлж хуваар сонгож болдог. Харин стирингийн шалгалтын 17 оны батламж, 18 оны батламж хоёрыг ашиглаад хуваар сонгож болдоггүй. Яагаад гэвэл 19 оны стирингийн шалгалтанд өгсөн тэр батламжаараа л мэрэгчлээ сонгодог гэсэн үг. Тэгэхээр стирингийн шалгалт гэдэг нь мэрэгжил сонгодог шалгалт, Монгол хэл бичгийн шалгалт гэдэг нь их сургуульд орох эрхийг олгодог шалгалт байхгүй. Энэ утгаараа бас хүүхдүүдэд Монгол хэл бичгийн хичээлийг сонгоогүй гэсэн хүүхдүүд байдаг. Ялангуяа сэтгүүлч болох гэж байгаа, хуулийн мэрэгжил сонгож байгаа хүүхдүүд Монгол хэл бичгийн шалгалт өгчөөд Монгол хэлгээ сонголгүй байж байгаад хуваар авах гэж очихоор Монгол хэл өгөөгүй байх гэдэг байхгүй. Тэр хүүхэд нөгөө тэрийг ойлгоогүйгээс Монгол хэлээ сонголгүй үлдчихдэг байхгүй. Эсэлтийн ерөнхий шалгалтын оноо 2.5 жилийн хугацаанд хүчинтэй байдаг. Тэгвэл өнгөрсөн жилийн эсэлтийн ерөнхий шалгалтын Монгол хэл бичгийн шалгалтанд 400-аас дээш оноо авсан ч энэ жил хүчингүй юм байна. Монгол хэл бичгийн шалгалтын бос оноог даваагүй бол 4-р сарын 20-нд дахин шалгалт өгөх зохицуултыг хийж өгчээ. Дараагийн мэдээ. Манай телевизийн сурвалжлах баг Наранбулаг суманд ажиллаад ирлээ. Наранбулаг суманд хаваржилт хүндхэн байна. Мал төлөлт 20% та малын хорогдол 7,000-д хүрсэн байна. Наранбулаг сум нь 2018 оны жилэтсийн мал тоолгоор 248,373 толгой мал тоолуулснаас тэмээ 2,960 адуу 6,105 үхэр 6,919 хонь 131,261 ямаад 101,128 тус тоологдсон байна. Тус суманд хаваржилт хөндөрч малын хорогдол 7,000 мал төлөлт 20% байна. Наранбулаг сумын 40 гаруй малчин давст хиргас бөхмөрөн төргөн Өлгийн Өвнгов Ховд аймгийн Мянгад зэрэг сумдад нүүдэлхийн хаваржиж байна. За манай сум маань өвөл болоо нэлээд зүтгэн гарч байна. Одоо хаваржилт бол нэлээд хүндрээд 7,000 орчим малын хорогдолтой. Мал төлөлтийн байдал бол 20% явж байна. Улсын нөөцөөс хуваарлсан өвстэй жээлийг баруун түрэн сумаас татаж ирээд одоо малчттай хүргээд ажиллаж байна. Одоо бол яг сүүлийн үедэд 7 хоногийн юугаар бол нэг нар бас зулаарсан. Цагийн байдал бас нааш иргсэн. Баруун улаан үзүр багийн маань айлууд маань зүүн шил руугаа нуурын хөвөө тал руугаа нүүгээд нүүлээ хийсэн. Хол утроор нүүсэн айлууд маань бас сумын нутгийн зүгээр иргсэн иймэрхүү байдал байна. Одоо ингээд цаг татчвал бас гайгуулах шинжтэй байна. Бид бүхэн бас малчтай эргэж төөрөөд ажиллаад явж байна. Манайх бол одоо дотоод Увс аймгийн сумдуудаа хоошоо давст Киргас Бөхмөрн Түргэнгээ сумд за минь Өлгийн Өвнгов Ховдын Мянгад зэрэг сумдууд за дахиад Урагшаа Цагаан Хайрхан Өндөр хангаа гэсэн сумдуудаар утар нүүдэл хийгээд 40 гаруй малчин өрхөд утар нүүдэл хийсэн байгаа. Наранбулаг сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал сумын залуучдын холбоотой хамтран хаваржилт хөндөрсөн малчдад тусламж үзүүлэх хандвийн аяныг зохион байгуулж албан байгууллага сумын төвийн айл өрхүүдээс төлийн уут шүдэн цлаа зэрэг малчдын ахуйн хэрэгцээг хангах хандвийг өрнүүлж малчдад тусалсан байна. Сумын төвийн нийт одоо ард иргэдийн дунд бид бүхэн энэ Монгол цэргийнхаа баяраар босод зүрхэн болж байгаа малчтад тусах хөдөлгөөнөөр нүүлж хороолол төсвийн байгууллагын ажилч албаагчдын дунд кэрийн цаамттай зам мөсний суумо мөсний хөлбөмбөг гэсэн хамт хэмжээний тэгээд зохион байгуулж нэг өдрийг өнгөрөөж байна. Ингээд энэ жил бас онцгой манаас алгацоог зарим газар одоо нэлээд одоо малчид мандлын хүнд байдалтай байгаа. Энийг л ганц зөвлөсөн сумын хурлаас санаачсан зохион байгуулж хөдөлгөөнөөр нүүлж одоо манай сумын төвийн айл өрхөөд албан байгууллагын хүмүүс маань одоо бэли, төлийн уут, чүтэнц, лаа гэдэг одоо өөрийнхөө одоо байгаа зүйлээрээ малчтад тусалж байгаа ийм хөдөлгөөнийг давхар өрнүүлж байгаамаа. Тэгээд энэ үйл ажиллагааг бол манай Наранбулаг сумын залуучдын холбоо санаачилж анхан зохион байгуулж байгаа.
Сумын онцгой комиссийн мэдээлэлд 2200 боодол өвс бэлтгэж авсан бөгөөд 2 дугаар сард хүйтний ирж чангарч хаваржилт хүндэрсэнтэй холбоотойгоор малчтаа нөөцийн өвс тэжээлээ тараасан байна. Улсын нөөцөөс хуваарлсан өвс тэжээлийг баруун түрүүн сумаас татаж малчтад хүргэх ажлыг хийж байна. Улсын хэмжээнд 2018 оны жилийн эцсийн байдлаар 77058 их төрсөн өнгөрсөн оны мөн үеэс 3174 төрөлтөөр буюу 4.3% өссөн байна. Төрсөн эхчүүдийн 58669 нь буюу 76.1% нь эмчийн хяналтын үзлэгт 6 ба түүнээс дээш удаа хамрагдсан байна. Нийт төрөлтийн 1.4%-ийг гэрийн төрөлд эзлэж байгаа ба энэ үзүүлэлт Гоолтай аймагт 1.8%, Дархуулд 1.6, Ховдод 1.6, Хөвсгөл 1.5, Ус аймагт 1.5, улсын дунджаас өндөр байсан бол Говьсөнбөр аймагт гэртээ төрсөн их бүртгэгдээгүй байна. Мөн өнгөрсөн онд улсын хэмжээнд 77528 хүүхэд төрсөн нь өнгөрсөн оны мөн үеэс 3200-аар буюу 4.3% өссөн байна. Төрсөн хүүхдийн 39787 буюу 51.3% нь, хүү 37741 буюу 48.7% нь охин байна. Нийт төрсөн хүүхдийн 3421 нэрэ буюу 4.4% нь 2500 граммаас доош жинтэй 533 тохиолдол буюу 1.7% нь төрөлхийн гажигтай төрсөн хэмээн эрүүл мэндийн хөгжлийн төвөөс мэдээллээ. Засгийн газрын 2017 оны 67 дугаар тогтоолоор жил бүрийн 3 дугаар сарын 3 дахь 7 хоногийн лагуу гарагийг газар хөдлөлтийн аюулаас урьдчилан сэргийлэх таниулах өдөр болгох шийдвэрийг гаргасан байдаг. Үүний дагуу энэ оны 3 дугаар сарын 20-ны өдөр улс даяар газар хөдлөлтийн аюулаас урьдчилан сэргийлэх таниулах өдрийг тэмдэглэн өнгөрүүлнэ. Мөн засгийн газрын 2011 оны 339 дугаар тогтоолоор жил бүрийн 3 дугаар сарын 3 дахь 7 хоногийн пүрэв гараг буюу энэ оны 3 дугаар сарын 21-ний өдрийн 16 цагт гамшигын зарлан мэдээллийн дуут дохио дуугарах бөгөөд иргэд аж ахуй нэгж байгууллагууд харьяа хороо болон аймаг дүүргийн онцгой байдлын газар хэлтсийн заавар зөвлөмжийн дагуу гамшигаас хамгаалах дадлага сургуультанд хамрагдах юм а. Гамшиг аюулт үзэгдэл осол тохиолдсон үед та болон таны гэр бүл хэний ч тусалцааг авч чадахгүй болох хүндрэл учирч болзошгүй юм. Иймд гамшигаас хамгаалах дадлага сургуульд оролцохдоо иргэн бүр хувийн бэлтгэл бэлэн байдлаа хангаж үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс гаргасан зөвлөмжийн дагуу хүн нэг бүрийн өргөвчийг бэлтгэж бэлэн байдлаа хангасан байх ёстой юм а. Өнгөрсөн амралтын өдрүүдэд тээврийн цагдаагийн албаны жижүүрийн шуурхай удирдлагын хэлтээс нийт 523 дуудлага мэдээлэл бүртгэгдсэнээс зам тээврийн улсын шинжтэд 372 дуудлагыг хүлээн авч шалгасан бөгөөд бүртгэгдсэн Ослын улмаас нийслэл хотод 20 хүн гэмтэж бэртэн орон нутагт 2 хүний амнаас хохирсон байна. Гарсан зам тээврийн Ослын 11 нь явган зорчигч мөргөж гэмтээс нь 20 мөргөлдөх хэлбэрээр тус бүртгэгдсэнийг шалгаж байна. Нийслэл хотын хэмжээнд мөргөлдөх хэлбэрээр гарсан зам тээврийн Ослын шалтгаан нөхцөлийг үзвэл тээврийн хэрэгсэл хоорондын тохируулаагүй, уулзуур гарц нэвтрэх журам зорчихтой автомашинуудтай мөргөлдөж шүргэлцэж осол гаргасан байна. Иймд жолооч нар бие биедээ хүндэтгэлтэй хандаж нэг хором хүлээж та би та гэх зарчмаар хөдөлгөөнд оролцвол аливаа өөр бухимдал стресс осол үгүй хөдөлгөөнд оролцох боломжтой юм а. Албан хаагчдаас гудамж замд хийсэн хяналт шалгалтын үеэр согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон 131 жолоочийг илрүүлнэ. Хуулийн дагуу хариуцлага тооцсон ба согтууруулах ундааны зүйл хэрэгэлсэн үедээ замын хөдөлгөөнд оролцсны улмаас 2 жолооч 3 явган зорчигч осолд өртөж холбогдсон байна. Орчин цагийн зэвсэгт хүчин нөөцгөн байгуулагдсны 98 жилийн Монгол цэргийн өдрийг тохиолдуулан Монгол Улсын ерөнхийлөгчийн 2019 оны 3 дугаар сарын 14-ний өдрийн 42 дугаар зарилгаар онцгой байдлын байгууллагад олон жил идэх зүтгэл гаргана өргөдөлтөй ажилласан болон Төв аймгийн Заамар сумын нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулдаг Эко Алтан Заамар компани уурхаан Ослын голомтод ажилласан албан хаагчдад төрийн дэд одон медаль хүртээснийг өчигдөр гардуулна гэлээ. Шагналыг онцгой байдлын ерөнхий газрын дарга хошууч генерал Бадрал болон даргын зөвлөлийн гишүүд гардуулна гэсэн юм а. Сүүлийн үед оюуны өмчийн хулгайтай холбоотой гэмт хэрэг гарах нь ихсжээ. 2019 оны эхний 3 сарын байдлаар зохиогч эрхтэй холбоотой 10 хэргийг оюуны өмчийн газар хяналтын хэлтсийн байцаагч нар шалгаж байна. Өнгөрсөн жил оюуны өмчийн газрын хяналтын хэлтээс нийтдээ 143 хэрэг зөрчлийг шалгаж шийдвэрлсэн. Зохиогч эрхийг 2 хуулиар шийдвэрлэдэг, нэгдүгээрт нь эрүүгийн хуулиар болон зөрчлийн хуулиар шийддэг. Хуулийн байгууллагаас оюуны өмчтэй холбоотой хэрэгт 50-аас дээш сая төгрөгийн хохиролтой хэргийг шалгадаг. Харин 50-аас доош хохиролтой
хангалттай байвал байцаагч нар шалгадаггүй журамтай юм байна. Дараагийн мэдээ аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар Ахмад багшийн холбоотой хамтран мэрэгжил сонголтын талаар мэдээлэл өгөх сургалтыг Улаан сумын 4-р сургууль дээр зохион байгууллаа. Тус сургалтанд 9-р ангийн 60 гаруй сурагчид оролцлоо. Аймгийн Ахмад багшийн холбоо гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газартай хамтран мэрэгжил сонгох сарын аяныг зохион байгуулж байна. Аяны хүрээнд аймгийн төвийн 6 сургууль Наранбулаг, Тарайлан, Сагил, Түргэн сумуудын ерөнхий боловсролын ахлагын сурагчдад ажил мэргэжлийн чиг баримжаа олгох сургалтыг шат дараалтаа явуулж эхлээд байна. Өчигдөр Улаан сумын ерөнхий боловсролын 4-р сургуулийн 9-р ангийн 60 гаруй сурагчдад мэргэжлээ хэрхэн сонгох, ямар мэргэжил сонгуулийг ирээдүйд эрэлт ихтэй байх талаарх сургалтыг Монгол Улсын соёлын гавь зүтгэл Норуу аймгийн Ахмад багшийн холбооны тэргүүн Монгол Улсын их сургуулийн клиникийн профессор зөвлөх багш Хүрэлж Авнаар явууллаа. За өнөөдөр манай сургууль дээр төгсөх 9-р ангийн сурагчдад ажил мэргэжлийн сонголтын талаар Монгол Улсын соёлын гавь зүтгэлтэнд Норууга, Монголын Улс аймгийн Ахмад багшийн холбооны тэргүүнд Чимэдга, Монгол Улсын их сургуулийн клиник профессор зөвлөх багш Хүрэлж Авгаа ингээд 3 хүн 9-р ангийн сурагчдад ажил мэргэжлийн чиг баримжааны талаар мэдээлэл сургалт нээлттэй ярилцлага хийж байна. Сургалтанд нийт 9-р ангийн 60 гаруй сурагчдын хамрагдаж, ажил мэргэжлийн талаар сонирхолтой баримтууд, тоо мэдээллүүд, орчин үед эрэлттэй байгаа мэргэжлийн талаар болно. Оролцож байгаа 3 хүнийхээ бага насны хүүхдийн туршламжийн талаараас сонирхолтой асуултууд асуулж идэвхтэй юм яриа өрнүүлж байна. Аймгийн Ахмад багшийн холбооноос жилбэр энэ ерөнхий боловсролын сургуулийн төгсөгчдийн дунд мэргэжлээ яаж сонгох вэ? Ажил амьдралаа яаж эхлэх вэ? Энэ талаар бид сурвалжлага аян явуулж байна. Энэ жил бид мэргэжил сонгох ийм сарын аяныг явуулаад байна. Улаан сумын ерөнхий боловсролын 6 сургууль ойролцоо байгаа Наранбулаг, Тарайлан, Түргэн, Сагил ойролцоо байгаа сумуудаар аймгийн гэр бүл хүүхэд залуучдын газар хамтраад энэ аяныг явуулах юм. Ингээд хамгийн сүүлд энэ сургалгаа явуулаад мэргэжил сонгох танхим булан байгуулахын бас хөрлөлийн гишүүн Сэрэнбатын санаачилга цаатагрын сургууль болонд мэргэжил сургалцах танхим булан байгуулж явж байгаа юм. Ингээд хамгийн сүүлд энэ ажлаа дүгнээд бид бас төгсөлтийн дунд бас аахаа тэмцээн явуулж дүгнэж бас хүүхдүүдэд урамшуулах юм. Ийм ажил хийх юм. Мэргэжил сонголт нь насан туршийн амьдралын учир утга сансан бодсноо хэрэгжүүлэх боломж, ажилдаа орлоготой байх нөхцөлийг бүрдүүлэх анхны хариуцлагатай алхам байдаг. Мэргэжил сонгох сарын аяны хүрээнд мэргэжил сонгох танхимыг байгуулах юм байна. Ерөнхий боловсролын сургууль төгсөж буй төгсөгчд эхний ээлжинд мэргэжлээ сонголгүй шүүд айл нэг дээд сургуулийг өөрийн болон ар гэрийнхнийхээ үзмжээр сонгодог нь эцэстээ ажилгүй иргэдийн тоог нэмэгдүүлэхэд нөлөөлдөг байна. Аймгийн статистикийн хэлтсээс нийгмийн эдийн засгийн 2-р сарын статистик мэдээллийг танилцууллаа. 2-р сарын статистик мэдээллээр 10 салбарын мэдээллээс 6 салбар өсөлтөө, 4 салбар буурсан үзүүлэлттэй байна. Дэлгэрэнгүй мэдээллийг тодруулах хуулангаас хүлээн авч үзнэ. Аймгийн статистикийн хэлтсээс боловсруулан гаргадаг нийгмийн эдийн засгийн байдлын эхний 2 сарын танилцуулгыг та бүхэнд хүргэж байна. Хөтөлбөр халамж үйлчилгээний газарт ажил хайж бүртгүүлсэн иргэдийн тоо 742 болж түүний 90.4% нь ажилгүй иргэд, 9.6% нь сургууль төгсөөд буюу цэргээс халагдаад ажил хайж байгаа иргэд орж байна. Нийт бүртгэлтэй ажилгүй иргэдийн тоо өмнөх оны мууяс 9.7%-аар буурч өмнөх сараас 8.3%-аар өссөн байна. Нийт ажилгүй иргэдийн 54.6% нь эмэгтэй, 1.3% нь хөгжлийн бэрхшээлтэй, 56.9% нь 15-аас 34 насны залуучууд эзэлж байна. Нийгмийн даатгалын сангийн орлого 2.9 тэрбум төгрөг, зардал нь 8.6 тэрбум төгрөг болж өнгөрсөн оны мууяс орлого нь 34.8%, зардал нь 22.6%-аар өссөн байна. Нийгмийн даатгалын сангийн орлого зарлага өсөхөд тэтгэврийн даатгалын болон эрүүл мэндийн даатгалын сангийн орлого зарлага өссөн нь нөлөөлсөн байна. Нийгмийн халамжийн сангаас 29.5 мянган хүнд 3 тэрбум төгрөгийн тэтгэвэр тэтгэмж одогсон нь өнгөрсөн оны мөн үеэс
тэтгэвэр тэтгэмжийн хэмжээ 8%-аар өссөн байна. Тэтгэвэр тэтгэмжийн хэмжээ өсгөд гол нөлөөс нь 0-оос 3 хүртэлх насны хүүхэд асарсны тэтгэмж болон жирэмсэн ихэд олгосон тэтгэмж 16.1%-аар өссөн гол нь нөлөөлсөн байна. За аймгийн хэмжээнд 265 их амарчиж 268 хүүхэд төрж нас баралт 88 гарсан ба өнгөрсөн оны мөн үеэс амарцсан их 27-оор төрсөн хүүхэд 26-гаар буурч нас баралт 28-аар нэмэгдсэн байна. Нэлхсэн эндэгдэл 5 гарч өнгөрсөн оны мөн үеэс 2 хүүхдээр буурч 5 хүртэлх насны хүүхдийн эндэгдэл 7 гарсан өнгөрсөн оны мөн үеийн түвшинд байна. Эхийн эндэгдэл гараагүй харин гэрийн төрөлд 2 гарсан байна. Халдвар түвшнээр өршлөгчдийн тоо 105 болж өнгөрсөн оны мөн үеэс 29.5%-аар буурсан байна. За бүртгэгдсэн гэмт хэргийн тоо 40-ээс гарсан өнгөрсөн оны мөн үеэс 11.8%-аар буурсан байна. Гэмт хэргийн улмаас 17 иргэн гэмтэж 1 иргэн нас барсан байна. Гэмт хэргийн улмаас 58.3 сая төгрөгийн хохирол учирсан өнгөрсөн оны мөн үеэс 3.8%-аар өссөн байна. Тээврийн хэрэгсэл жолоодох эрхээ асуусан иргэдийн тоо 38 болсон өнгөрсөн оны мөн үеэс 20 хүнээр нэмэгдсэн байна. Нийт 2074 зөрчил бүртгэгдсэн өнгөрсөн оны мөн үеэс 60.4%-аар өссөн байна. Мөнгөний нийлүүлэлт эхний 2 сард 4.2 тэрбум төгрөг болсон өнгөрсөн оны мөн үеэс 2.9 тэрбум төгрөгөөр буурсан байна. Нийт зээлдэгч иргэдийн тоо 14 мянга байгаа нь өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 7 мянган иргэдээр зээлийн хэмжээ 44.7 тэрбум төгрөг байгаа нь өнгөрсөн оны мөн үеэс 2.2 дахин өссөн байна. Иргэдийн хадгаламжийн үлдэгдэл 108.7 тэрбум төгрөг байгаа нь өнгөрсөн оны мөн үеэс 15.3%-аар өссөн байна. За аймгийн төсвийн орлого 1.9 тэрбум төгрөг, орон нутгийн төсвийн орлого тусламж 5.4 тэрбум төгрөг хүрсэн өнгөрсөн оны мөн үеэс төсвийн орлого 33.9%-аар орон нутагт олгох дэмжлэг тусламж 38.9%-аар өссөн байна. Орлогын бүтцээр нь харуулбал тусламжийн орлого 76.3%-ийг, орлогын албан татвар 15.2%-ийг, өмчийн татвар 1.4%, бусад татвар 6.1%, татврын бус орлого 1%-ийг эзэлж байна. Аймгийн төсвийн зарлага 9.9 тэрбум төгрөг төрж өнгөрсөн оны мөн үеэс 6.9%-аар нэмэгдсэн байна. За хөдөөжин салбараас том малын зөв бүсийн хорогдол эхний 2 сард аймгийн хэмжээнд 36.3 мянгад хүрч өмнөх оноос 42.3%-аар өссөн байна. За хорогдлыг төрлөөр нь авч үзвэл 18.4 мянган ямаа, 15.8 мянган хойно, 1.3 мянган өхөр, 0.7 мянган адуу 20 тэмээ хорогдсон байна. Нийт хорогдлын 50.8%-ийг ямааны, 43.5%-ийг хоньны хорогдол эзэлж байна. Аж үйлдвэрийн салбарын үйлдвэрлэл оны үнээр 2.4 тэрбум төгрөг төрж өнгөрсөн оны мөн үеэс 15.9%-аар буурсан байна. Үүнд уул уурхай олборлох аж үйлдвэрийн үйлдвэрлэл өмнөх оны мөн үеэс 30.2%, боловсруулах салбарын үйлдвэрлэл 53.9% буурсан гол нь нөлөөлсөн байна. Харин дулааны үйлдвэрлэл 4%-аар өссөн байна. Аж үйлдвэрийн салбарын борлуулсан бүтээгдэхүүн оны үнээр 2.6 тэрбум төгрөг төрж өмнөх оны мөн үеэс 13.6%-аар буурсан байна. За аймгийн хэмжээнд нийт 10 салбарын мэдээлэл боловсруулагдсанаас 6 салбарын өнцөг үзүүлэлт нь эерэг үзүүлэлттэй, 4 салбар нь сөрөг буюу буурсан үзүүлэлттэй гээр боловсруулагдан гарсан байна. Улаан сумын ерөнхий боловсролын 4-р сургууль ахлах дунд ангийн сурагчдаа хариуцлагатай ирээдүйн сурагчийн үнэмлэхийг олголоо. Тус үнэмлэх нь хүүхдийн аюулгүй байдлыг хангах, болцсошгүй эрсдэлээс урьдчилан сэргийлэх сурагчдын хариуцлагыг нэмэгдүүлэх зорилготой юм а. Хүүхдийн эрхийн тухай хуулийг хөгжид хамгааллын тухай хуулийг үндэслэн Увс аймгийн засаг дарга 2019 оны 2-р сарын 4-ний өдөр тэг 3 тоод албан даалгавар гаргасан байдаг. Тус албан даалгаварт хүүхдийн аюулгүй байдлыг хангах, гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэхийг заасан байдаг. Энэхүү даалгаврын хүрээнд Улаан сумын 4-р сургууль аймагтаа анх дахь ажлыг хийлээ. Улаан сумын ерөнхий боловсролын 4-р сургууль сурагчийн үүрэг хариуцлагыг нэмэгдүүлэх, хичээл сургалтын үйл ажиллагааг үр дүнтэй явуулах, эцэг эх багш сурагчийн уялдаа холбоог сайжруулах, хүүхдийн аюулгүй байдлыг хангаж ажиллах зорилготой ахлагангийн сурагчдаа хариуцлагатай ирээдүйн сурагчийн үнэмлэхийг олголоо. За манай сургуулийн сурагчид өнөөдрөөс эхлэн хариуцлагатай ирээдүйн сурагчийн үнэмлэхийг дунд ахлагангийн сурагчид ашиглаж эхэлж байгаа.
За хариуцлагатай ирээдүйн сурагчийн өнөөлхийн маань зорилго ач холбогдол гэвэл ерөөсөө нэгдүгээр хүүхдийн аюулгүй байдлыг хангах зорилготой. За мөн болцсохгүй эрсдэл, зөрчил дутагдлаас урьдчилан сэргийлэх юм ач холбогдолтой юм байгаамаа. За мөн онцлог гэвэл одоо сурагчийн өнөөлөх маань бас хариуцлагын талаантууд авахар хэрэгжиж байгаа. За тухайн суралцагч одоо болцсохгүй эрсдэл зөрчил дутагдал гаргаад ирвэл харгалзах оноо журмынхан даруй харгалзах оноог нь хасаад эцгийх одоо асран амлагчтай мэдэгдэн ангийн багштай мэдэгдэн ингээд эцгийх багш сурагчдыг бас хооронд нь холбож байгаа бас нэг юм онцлогтой. За сурагчийн өнөөлөхийн хувьд бол манай аймгийн хувьд ашиглаж байгаа сургууль байхгүй. Хамгийн анх тэгшидгээр бас онцлог. Хүүхдийн эрхийн тухай хууль болон хүүхд хамгааллын тухай хууль. За мөн Ус аймгийн засваргын 2019 оны 2 сарын 4-ний өдрийн 03 дугаар ийм албан тоо даалгавар гарсан байдаг. Энэ албан тоо даалгаврын маань юу нь болохоор чиглэл болохоор хүүхдийн аюулгүй байдлыг хангах зөрчил дутагдал гэмтэргээс урьдчилан сэргийлэх юм даалгавар гарсан байгаа. За мөн энэтэй холбоотойгоор бас тэгээ хүүхдийн аюулгүй байдлыг хангаж байгаа эцгийх багш сурагчдын хооронд бас уялдуулж холбооч хамтран холбоо харилцаатай ажиллахдаа бас гөр болохоор үр дүнтэй юм байна. Тус сурагчийн өнөмлөх нь сурагчийн хариуцлагын толгойнтой хамт хэрэгжиж тухайн хүүхэд зөрчил дутагдал гаргасан тохиолдолд хариуцлагын онооноос нь хасаад эцгийгт нь мэдэгдэх юм байна. Ингэснээр эцгийх багш сурагчийн уялдаа холбоо сайжрах, сурагчид үүрэг хариуцлага ухамсарлах ач холбогдолтой юм.